Углаад гарч харвал цаадах шээзгийн үүрээд баруун тал руу орж байгаа харагдлаа. Охиноо аргал түүгээр яваагүй гэдгийг хар зөнгөөрөө мэдэрсэн муу эх нь эргэж оронгуутаа хувцсаа яаран өмсөж лоовуз малгайгаа бүчлээд араас нь байжиглаа. Зулаг ханзархай Монгол гутлаа пар пар чирсээр амьсгаад нь дөхөж чалга гэвэл тайлаад хаясан хоёр гутал, цаахан талд нь хөвч хаясан урт улаан бүс их шарганаас гоожсон цус шиг үзэгдэхэд дотор пал хийгээд явж байгаа. Нүцгэн хөлийн мөр дагаж хэдхэн алхтал болж иргэний мухарт хөмөрсөн шээзгийгээ түшчихсэн тажигнал хөхөрсөн нүд нь ер бусын баяртай гялалзсан. Үсэн сэгсийч хар хөлсөн цовч тэрээр шазуур зуун тас тас хөхөрнө. Эх нь гутал бүс хаясан болгоныг нь түүж тэвэрсээр яаравчлан очоод хэвийдээ миний муу хүү яаж байгаа ч нэг аль хувцсаа өмс хоёулаа бошоо буцъя хэмээн хэлж гүйцээгүй байтал хүүхдийн дуу час хийгээд явчих. Хөгшин "Хээ бурхан тэнгэр минь" гэж хашгираад цасан дээр унсан хүүхдийг боож авахаар малгайгаа тайлан сөхрөвөл. Огтоос дуугардаггүй байсан должин эрүүл хүний саруун дуугаар "Хэрэггүй ээжээ. Гамингийн шээсээр Монгол малгайг бузарлаж болдоггүй. Монгол шороонд ч үүнийг хүргэж болохгүй." Цасан дээр хөлдөж цас хайлахаас өмнө нохой шувууны хоол болно биз. Яг ийм үргэлж буцаж үдүүлэхгүй буцдаг жамтай үстэй. Хичээ. Би мэдсэндээ энэ хүүхдийг хөдөлж эхэлснийг мэдснээс хойш тэр муу өмхий гаминд арчаагүй очлуусын хонцог авах боломж гарлаа гэж бодсон юм. Хайртай ганц аавынхаа амийнхаа хариуг нэхэх эзэн оллоо гэж бодоод гарахыг тэс чадан хүлээсэн мэт юм. Хичээ. Өнөөдөр миний баярын өдөр. Би өшөөг авлаа. Би үүнийг гэдсэнд байхад нь алж чадах л байсан. Хаднаас үсрээд хамтдаа үхэж болох л байсан. Гагцхүү. Гамингийн муу зулмастай нэг шороонд хэвтэхгүй гэж бодоод дайснаа гарч ирэхээр өөрийн нүдээр харж энэ хоёр гараараа устгах гэж 10 сар утаж хүлээсэн юм шүү. Хэмээн хэлснээр муу эх рүүгээ харж аль бушуу хүүг нь таслаад ир гэлээ. Хүүг нь дөнгөж таслангуут должин нэгэнт бээрэн цацаж байгаа улаан нялзраа үрээ чонын бэлтрэг суулгах мэт шилэн дээрээс нь атган босч ирээд одоо боллоо. Харь цус биенээс минь салж би эцэст нь ариуслаа. Одоо намайг хаа ч оршуулсан болно. Одоо надаас гарч байгаа энэ цус Монгол цус. Цусаа цэвэрлэж байж үхэх нь жинхэнэ Монгол хонцон юм шүү. Хэмээн хэлээд цасан дээгүүр хол хол алхлан хясааны зүг одоход нь хөөрхий муу ядарсан эх нь барьж авах гэж хальтган самардаад шургуу уналаа. Хөөрхийлөлтэй залуухан бүсгүй халуун цусанд цасан хайлж.